Дундуу аймгийн Адаацэг сумаас бэлтгэсэн сурвалжаар мэдээг өргөжлүүлээ. Тусмын 4-р багийн малчин Цэрэнбатар Даримаанар мал сүргэн төрөл бүрээр нь өсгөж, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн 5 эрдэнэ нэвтрүүлгийн нэрэмжит шагнал алтан төлийн эзэд боллоо. За Цэрэнбатар Даримаанар өрх тусгаарлаад 10 гаруй жил болж байна. За Даримаагийн аава Дундгой аймгийн Сайн Цагаан сумын уугуул улсын авраг малчин нар мандах гэж хүмбий. За харин Цэрэнбатарын аав Шагдар сүрэнгийнх мөнл нутаг орондоо нэр хүндтэй хөдөлмөрч улс. За удам залгасан малчин тэдний хувьд аав ээжийнхээ амжилтыг ахиулахар хичээж яваагаа хэллээ. Таны жилтэйгээ 2008 онд айлгэр болоод тэг өдийг болтор мал адгуулж аав ээж өөрийн аав ээ чаны ижлээ аав ээ чинь дөрвөн бүхний буинг өдий батар уламжлууд хадгалж малалж явна да. За манай аав тэгээд эртэч байгаараа хөдөлмөрч бай, залуу наснд хөдөлмөрөл эртэч бай. За арх тамхинаас хол бай. Энэ захиасуудыг л би биелүүлж явдаг да тэгээд. Ер нь эртэч байх хэрэгтэй тэгээд ард тал нь маш их ажилттай байдаг. Их хөдөлмөрлөж хичээхийг хичээдэг. Үгүй сан Ямагаан сан тийм малан сана. За энэ жил цас ихтэй зутруухан жил болж өнгөрсөн. За харин 3-р сарын сүүлээс цаг тавьж шуурга нөөлөг багтаа хавар болж байгаа нь малчтын хувьд таатай байна. За газрын өнг хөвөрч бог мал ногоо амсаж эхэлсэн. За гэхдээ цагаагарын нөхцөл байдал урд өмнөгшгэ байхаа болж мал маллахад хүч хөдөлмөр их ордог болсон тухай Адаацэг сумын Ахмад малчин Шагдар сүрэн ярьж байна. Зун байдаг хэдэл одоо освох аюул мөндөр хавар байлагтлаа да цас юу шуург сак шуург өвөл цасны унц ер нь мал маллахад ер нь бид нарын баг байсныг бол одоо зүүрлэхэрэггүй ер нь малчин ер нь бэлтгэл сайтай ээл байж л байж ер нь туулханд тийм л цаг болчлаа ер нь тэгэл ер нь ган гачиг одоо энэ тийм юм бол энэ байгалийн гамшиг их болчлаа л доо. За Шагдар сүрэнгийн 3 хүүтэй. За хүүхдүүдээ хичээнгүй хөдөлмөрч байхыг захиж ирсэн. За Цэрэнбатарын хувьд аавынхаа мал маллах арга ухааныг өгүүлж сургаал захиасыг нь дагаж явсаар өдий зэрэг төрсөн гэдгээ ч хуваалцаж байсан юм аа.